бэлтгэхээр Төсвийн байнгын хороонд шилжүүллээ. За дараагийн асуулт оръё. Монгол Улсын нэгдсэн төсвийн 2016 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2017-2018 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлтөй хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулъя. За төсвийн байнгын хорооны санал дүгнэлтийг Улсын хурлын гишүүн Амар Заяа танилцуулна. Амар Заяа гишүүнийг эндэрт урьж байна. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, Монгол Улсын засгийн газраас 2016 оны 8 дугаар сарын 23-ны өдөр Улсын хурлд Монгол Улсын нэгдсэн төсвийн 2016 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2017-2018 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн 11 хуулийн төслийн хэрэгжих эсэх асуудлыг Улсын хурлын чуулганы 2016 оны 9 дугаар сарын 2-ны өдрийн нэгдсэн хурлаанаар хэрэгжилж анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын хороонд шилжүүлсэн билээ. Хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг төсвийн байнгын хороо 2016 оны 9 дугаар сарын 6-ны өдрийн хурлаанаараа хэрэгжлээ. Улсын хурлын холбогдох байнгын хороод эрхлэх асуудлынхаа хүрээнд хамаарах төслүүдийг хэрэгжилж санал дүгнэлтээ төсвийн байнгын хороонд ирүүлсэн. Байнгын хороо төслүүдээс Монгол Улсын нэгдсэн төсвийн 2016 оны төсвийн хүрээний мэдэгдэл 17-18 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах, төсвийн тогтвортой байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах, төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг төр хойшлуулсан болно. Хуулийн төслүүдийг хэрэгжүүлэх явцад татвар төлбөр хураамж нэмэгдүүлэхээр тусгасан хуулийн төслүүд болох хувь хүний орлогын албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, ашиг тогтнолын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, онцгой албан татварын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, үйл хөдлөх эд хөрөнгийн албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, татварын ерөнхий хуульд нэмэлт оруулах тухай, нийгмийн даатгалын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын тухай хуулийг дааж мөрдөх журмын тухай хуулийн төслүүдийг хэлэлцэх шаардлагагүй, хууль санаачлагт нь буцаахан зүйтэй гэсэн сандыг төсвийн байнгын хорооны ажлын хэсгээс гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжлээ. Эмнэлгийн тусламж үйлчилгээний тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хамтын тэтгэврийн тухай хуулийг хүчингүй болсон тооцох тухай, хуулийн төслүүдийн талаар зарчмын зөрүүтэй санал гараагүй учраас анхны хэлэлцүүлгээр батлуулах гормийн саналыг Улсын хурлын гишүүн тогтвсрон гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжлээ. Төслүүдийн талаар гарсан зарчмын зөрүүтэй сануудыг томьёолн та бүхэн тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, Монгол Улсын нэгдсэн төсвийн 2016 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2017-18 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлэг хийсэн талаар төсвийн байнгын орооноос гарсан санал дүгнэлтийг хэлэлцэн эмнэлгийн тусламж үйлчилгээний тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хамтын тэтгэврийн тухай хуулийг хүчингүй болсон тооцох тухай хуулийн төслүүдийг баталж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа. Амар Заяа гишүүнд баярлалаа. Ажлын хэсэг танилцуулъя. Сангийн сайд Чожил Сүрэн сангийн